Гурван сайхан уулын домог. Эрт үрдийн цагт гин хангай сайхан нутагтах хангалуун чинэлэг амьдралдаач ханах сэтгэлэн дутсан нэгэн баяных байжээ. Тэр айл тэрсхэн төрсөн гурван сайхан огн тоймсонч. Огт нь өсөн торнож олны харц булаасан онцгой ухаалгаараа орон нутагтаа гайхагдаж гол шиг тэгшиг нуруутай гоо зөкслөн төгөлдөр бүсгүйчүүд болж хадамд гарах нас бий гүйцэд байсан үеиг. Харин хөрөнгө мөнгөний өвдсийг хэд их шүтдэг гэрийн эзэн хөөрхөн хонгор огтынхон хожийн жаргалтай амьдралыг ороож барашгүй их мөнгө хотооронд үрсэн мал сүрхтэй холбож ухаардаг хомсхон бодолтой нэгэн байжээ. Ийм учраас л баян аав нь эдлэж дуусахгүй их хөрөнгөтэй хөгшин ноёдод гурван охиноо тэдний баг хатан болгож өгөхөөр сүй бэлэг төгөөрч сүрхий нууцгай бэлтгэж байгааг алаг хонгор үрсдэн амнаасаа илүү хайртай ээж нь мэдэж хөрхи миний тангил үрсмэн хөгшин ноёдын талхинд өртгөн гэж зүрх сэтгэлээ шимшрүүлэн байж нэгэн өдөр эл учрыг охиддоо хэлхээс өөр аргагүй төржээ. Хүний хайлан ээжийнх нь хэлсэн энэ хүсэл мөрөөдлийн чигүүрэн дэлгэж дэрвж яваа онгон цэвэр зүрхийг нь хүйтэн төмрөөр хайрах мэдүүлж хүнд хизүү тавилан хүлээж байгаа гинэт мэтэрсэн тэд аав ээж ахан дүүсээсээ нууцлан зөвлөлдөж алс холын говьнуудагт амьдрахаар зориг шулууджээ. Эд мөнгөнд толгоогоо мэдүүлсэн эцгийнхээ энэрэнгүй хатуу сэтгэлд туйлаас гомдсон охид эрхлэж тоглож өссөн их нутаг ээж аав элгэн халуун голонтон үүрд орхив. Өгөөмөр зуны нэгэн өглөө өөрсдийн хайртай хурдан морьдон унаж өндөр улсыг давж өргөн талыг гаталж өлсөж ядрахыг хоорон явсаар өмнгийн цэнхэр говийг зорин ирэхэд өөжүү тайван ухаалаг зочломтгой уугуул нутгийн говьчууд өмөр зүгийн босуул огтод учирсан гай зовлонг нь ухаан өрөвдөж өөжим сайхан говийнхон унган хүүхдүүд шигэн хайрлан угтаж гин. Говьшгүй чин зөрөг гарган гунигт амьдралаа орхиж ирсэн гурван сайхан бүсгийн тухай мэдээ. Тал хязгаараар нутаглаж баячуудын адууг өдөр шөнөгүй манан хэрээр гэр хизээр дэр хийж амьдардаг үлзийд цагаан согт гэдэг гурван сайхан залуу хар хүүгийн чихийг нэгэн адил дээлсэж гин. Нэгэн удаа гурван залуу сүргийн бэлчээрт уулзаж элдвийг ярилцаж хүүрнэлцсээр хол нутгаас оргож ирсэн хүүхнүүдийн тухай ярианд шилжжээ. Баян ядуу хэндэж байглаас заяасан хайр сэтгэлийн уянга байдаг хойно холоос ирсэн хонгор бүсгүйчүүдтэй уулзаж учрах нэгэн санаатай болгоон ойлголцож адуун зүргийнхээ дотроос арамг сайхан хүлгүүдийг шилж адуу манах ээлжийн тааруулан явахаар болцоо тохирчээ. Тэр цагаас хойш орой бүр тэмдэгт газраа уулзаж гурван бүсгүйд очиж хайр сэтгэлээ илчилж ханилан сууж амьдрах тухайгаан хүртэл ярилцаж амжжээ. Гэтэл нэгэн шөнө гэрийн эзэн баян манааны хэдийгээ тандах эргүүл явуулж мань гурвын нууц явдлыг мэдчихэж гин. Адуун сүргийг нь эзэнгүй орхиж аргамаг хурдан хүлгүүдийг нь ээлжлэн унаж амаргийн болзоонд очдгийг нь мэдсэн баяны хорсол буцалж адуучин гурвыг 10 банстаад хоёр хөлд нь хүнд гинжүүлж хоньны бэлчээрээс цааш холдох чадалгүй аргалчин болгочихсон учраас амраг бүсгүйчүүдтэй дахин очиж уулзах аргагүй болжээ. Хайрт хөвгүүд нь харгас эзнийг гарт өртсөн харамсалтай тохиолыг мэдсэн цагаас хойш гурван бүсгүй жил бүрийн аагийн халуун зуны цагт сэтгэлийн гудгийг нь сэргээх гэж аадрын ариун хураан илгээж хөхөө өвлийн цангинэм хүйтэнд хөвөн зөөлөн цасаараа хүчин инхрийлдэг болсон. Хагцан одсон цагаас хойш танхил залуу насны хайр сэтгэлийн үнэмчэн илтгэж адуучин гурван хөвгүүн үлзий довоо, цог довоо, цагаан овоо гэдэг адилхан гурван толгод болж мөнхөрсөн гин. Говьд идээжсэн гурван сайхан хүүхэн гурван сайхан уул болон сүндэрлэж хамгаас дөрөнд дугуйхээтэй ногоон торгон дээлэн өмсцгөн гунхаж улирлийн сэрүүн намар болонгууд цацагт цагаан эсхий доорцог духдуулан ангарцгаадаг нь холоос ирэх учраатай хонгор хөвгүүдэн хүлээн харуулдаж байгаа нь тэрэ гэж домог өндөрлөдөг.